Сайн байцгаана уу? Дасгал хөдөлгөөнийг эрхэмлэдэг бүсгүүчүүдэд агаарын йогынхоо давуу талаас бяцхан сонирхуулъя. За, агаарын йог гэдэг бол ядрахгүйгээр түргэн хугацаанд жин хасаж галбирчихад маш гоё нөлөө үзүүлдэг. Хамгийн гол нь хүнд стресс өгөлгүйгээр тааламжтай, аз жаргалтайгаар дасгал хөдөлгөөнөө хийх боломжийг олгодог. За, хамгийн онцлог зүйл нь агаарын йогийн тууцтай урвуу болон унжих, суллах дасгал маань нурууны суулт болон морилт зэрэгт чөлөөлж, эдгэрлийг түргэсгэхэд дэмжлэг үзүүлдгээрээ онцлог талтай. За, мөн агаарын йогийн тууцтай дасгалууд маань эмэгтэйлэг шинж чанарыг илүү их нэмэгдүүлж дэмжиж өгнө. За, өндгөвчний үйл ажиллагааг хэвийн болгож эрүүлжиж эмэгтэйчүүдийн дааврын тэнцвэртэй байдлыг хангахад мөн эерэг нөлөө үзүүлдгээрээ хамгийн шилдэг дасгал хөдөлгөөн шүү. Агаарын йогт явахад 85 кг-аас доош жинтэй байх, за 55 наснаас доош байх, ясны хугарал бэртэл гэмтэл авсан бол эдгэрсэн байх. За, хэрэв та хагалгаагаар төрсөн бол 7 сартайгаасаа хойш хичээллэх бүрэн боломжтой шүү. Манайхыг зорин.